семенэ манай өмнөх бичлэгүүдийн үзеэд яагаад вакцин хийлгэх шаардлагатай вэ? Тэгээ вакцин хийлгэхэр бас хүний биед юу болдог талаар ойлгосогчтай тааж дэ. Тэгэхээр өнөөдрийн сэдв бол COVID-19 шинэ өвчин. Тэгээд COVID-19-ийн вакцин гэсэн шинэ бага ухраас бид нэр вакцин хийлгэхээ өмнө, вакцин хийлгэж ах үед болон вакцин хийлгэснийхээ дараа заавал мэдэж ах шаардлагатай анхаарах зүйлс байгаа. Тэгээд зэдгэрийг Америкийн их суусийн халдвар төвчл судлын үндэсний төвөөснө гарсан зөвлөмжийнхэн дагу өнөөдөр та нартай ярьж өгөө. За тэгэхээр ковид-19-ийн вакциныг хийлгэхээс өмнө юуг анхаарах хэрэгтэй вэ? Нэгтэн би хэрвээ ковид тусаад идсэн бол дахиад вакцины хийх шаардлагатай юу? Тийм, хэрвээ та ковид тусаад идсэн бол вакцины хийх шаардлагатай. А та яг одоо ковидоор өвчтсөн байгаа бол идвчээд бослоо вакцины хийх шаардлагатай. Яагаад тэгж байгаа вэ гэхээр Яг өвдөлт идвэсний дараа хэр хурдан хугацаанд дархлаа тогтож чадаагүй байгаа. Тэгэхэд дэрэс нь яг одоо нөгөөний дарлааш нь тогтож амжаах үед та дахиад халдвар орох хэслэлтэ тийм учраас вакцины хийлгэх шаардлага гэсэн үг. Хоёрт нь болохоор ер нь би вакцины хийлгэж болохгүйгээ яаж хитэх вэ? Хэрвээ өмнө та вакцины хийлгээд маш хүчтэй хариу урвал илэрсэн эсвэл ямар нэг юмас угаасаа их хүчтэй харишладаг бол та тэрийг эмчтэй хийлээд Тэгэд сорил тавиулсны хадараа вакцина хийлгэрэ. Жирэмсэн болон хөгүүл эмэгтэйчүүд ковид-19-ийн вакциныг хийлгэж болох уу? Хэрвээ та өрийг үнэхээр оо өндөр халдвар авах эрсдэлтэй, аюултай орчинд ажилдаг эсвэл амьддаг гэж үзээд тэгэд хүнд халдвар авах бас айгаад тэгээд тэрнес сэргийлмир байгаа бол аа та жирэмсэн хэлтийн эмчтэй сайн зөвшөлдөх хэрэгтэй. Яагад гэвэл ковид-19-ийн вакцины жирэмсэн эмэгтэйчүүддэр бол туршиж үзээгүй байгаа. Тэгээд а вакцины хийлгэж байгаатай холбогдуулаад байнгын хэргэлдэг имээ зохсох шаардлагатай юу? Эрдэмтэд зөвлж байгаагаар үгүй. А тэгвэл та вакцины хийлгэж байгаам чиньгээд нөгөө вакциныхаа хариу урवलाас зайлсхийхийн тулд өвчин намдаахч халан буурах юм бол хашхилын юм бити хэрэглээрэй гэж байгаа. Тэс нэрэ дархлаа тогтох үйл явцт ямар нэг юм байдлаар сөргөр нөлөөлөх боломжтой гэж үз А тэгвэл үнэхээр та саний дурдсан юм үdigч байнга уух шаардлагатай бол ийм зүх зүх шаардлага уу. За ингээд хэдүүлээ вакцины хийлэх юмны юу мэдэх хэрэгтэйг мэдээд авцım чинь. Одоо яг вакцины хийлэгжих үедээ юунд анхаарах вэ? Хамгийн түрүүнд та болон танд вакцины хийж байгаа юмч хоёулаа маска бүтэн зөв зуб зүүүлсэн байх шаардлагатай. Тэгээд бусад хүмүүсээс 1.5 мтрийн зай барьарэ. Хоёртын утгаар та яг ямар вакцины хийлж байгаа тэгээд бас тэр вакциныхаа хүчнээ хугацааны хийлэхээ өмнө шалгаарай тэ танд хийж өгөх юм гисэн эмч танд танилцуулж өгнө. Тэгэд дээрэс нь та яг вакцин хийлгэхээс өмнө тухайн вакциныхаа талаар мэдээлэлтэй сайн танилцсан байх шаардлагатай. За ингээд вакцина хийлгэсэн чинь хэдвэл 15-20 минут эмчилгээний өрөөнд эмнэлгийн ажилтны хяналтанд ор байх болно. А тийм та COVID-19-ийн вакцин хийлгэснийхаа дараа 14 хоногийн турш өөр өвчний вакциныг хийлгэхгүй байх хэрэгтэй. А хэрвээ та мэдгүйгээр өөр өвчний вакциныг хийлгэсэн бол аль нэг нь хүчнэггүй болсон гэсэн үг биш. Тэгтээ та Covid-19-ийнхоо 2 дугаар тунг заавал цаг тухайд нь хийлгээрэй. 2 дугаар тунга хэзээ хийлгэхээ яаж мэдэх вэ? 1 дугаар тунга хийлгсэний дараа шууд таны утас руу мессеж ирэх болно. Та тэр мессежэр ирсэн хугацаанаас харин хит оройтуулж хоцрохгүйгээр вакцина хийлгснээр таны дархлаа бүрэн тогтох боломжтой болно. Ингээд вакциныхаа 2 дугаар тунг хийлгээд дахиад 2 долооног хүлээсний дараа таны бид Covid-19-ийн эсрэг бүрэн дархлаа тогтно. Гэтэл энэ 27 нэг болон одоо үлдсэн нийт ковидтай байгаа дэлхийд та мэдээж байнга гараа угааж, маска зүүт, босдос зайгаа барьж, харьцар татны хүмүүс болон өөрийгөө ковид 19-с хүн төр өвтс хамгаалах хэрэгтэй. Тэгэд хэр их хүмүүс хэр хурдан вакциныг хамрагдаж оо ковидаас дархлаатай болно. Тэр хэмжээгээр ковидор хүнд өвтөх өвчтнүүдийн тоо багасна гэсэн. За ингээд вакцинада идэвхтэй хамрагдаад харьцар татны хүмүүсе хамгаалцгаая. Тэгээ нэгэнт вакцины гараад эхэлсэн чинь утахгүй нар гарнаа залпоноо. За тэгээ баярлаа. Жензэл аптац уугаага.